Хай манайхаа юу байна да сонин сайхан. За би заяа одоо та нарт 7 булчирхаад дэлгэж чинь. Тэгэхээр зайд камер муу болохоор амьсаар ярьчихдээ гэсэн. Хамгийн орхон амьслаа. Ялгаагүй юм. 7 булчирхаад дэлгэж чинь заяа. Би ингээд хамгийн анх Солонгост ирэхдээ ер нь бол 87 кг байсан. 87 88 ч юм уу. Тэгээд ирээд ингээд дэглэн бариад байсан ч гэсэн би ерөөсөө хасчихдаггүйсэн байхгүй юу? Жингээ. Ерөөсөө хасчихдаггүйсэн. Тэгээд олготоод би 2 сарын турш ингээд шүл уугаад тэгээд дандаа ийм эрүүл хоол идээд тэгээд би ер нь 16 кг хассан. Тэгээд 70 хэд болсон бэ? 69 жил болоод тэгээд нөгөөнийг 2 сар ингээд өөрийнхөө яг би эрүүл мэндийн төлөө ингээд хасж агаад гинт дэглэмээ тавьсан чинь амар таргалсан байхгүй. Тэгээд за одоо яг туурах хэрэгтэй байна да гэж бодож байжсэн чи ерөөсөө чадахгүй явсаар агаад иба ирээд тэгээ иба тагаа нийлж бүр идээд тэгээд одоос яг 10 хоногийн өмнө бол бүр ингээд за одоо яг ингээд турыг да 14 хоног юм ч юм уу турыг да гэж бодоод эхлээд дэглэн бариад исэн чинь юу яагаад гэсэхгүй идэдсэн байхгүй. Тэгэл за идэд байхдаа ч гэсэн би орой хоол идэхгүй байж байгаад бүр ингээл шууд 1 кг-аар ингээл 2 кг. Тэгэхэд би 73 биш ээ 83 400 болсон байсан зав. Яг цаатаа юу болоо би бас эргэтрэлээгээд тэгтээ ингээд 1 кг шүү хасаадсан байхгүй. Тэгээд яг нөгөө нэг эхлээ хав маан байвал тэр ми хав маан чи ингээд гадагшлаад ер нь бол 1 кг 500 700 ч аим хурдгасан зав 2-3 хоног гасан. Тэгээд би ерөөс хасгаа болоод за одоо ингээд тасахгүй байгаа юм байна. Би ингээд илүү би чинь шүлтэй олон дээр мантан бод холж идсэн чи уусаа яаж хасах вэ? Яаж турах вэ? Ер нь бол тэгээд ер нь бол дэглэн барьж гисэн. Одоо бол миний жин 77 700 байна. 83-аас за 83 гэл бодчих. 83-аас хассан гэхэд бол би яж тонд юм бод. За нэг 5 мав 1 хил бараг 6 хил байгаад байхгүй. Тэгээд яг хөө би маань сулрахын хувьд сулраад гоё болж ий. Тэгээд фитнес яваад ингээд одоо суларж байгаа ярьсаа ингээ гоё чангалаад яг бол минийх ингээ унжчихдаг байхгүй юу? Унжаад ингээд хүмүүс чинь ингээд биеийн онцлогоос болоод ингээд хурж яхад ингээд бие нь ингээд жин хаягдахтаа ингээд мах нь унждаггүй шүү дээ. Минийх бол тэхгүй байгаа. Унжаад байгаа амар унжаад байгаа мах маань. Тэгээд гайгүйсэн гиз маань бүр амар унжаад байгаа. Тийм болохоор фитнест явъя гэсэн чи би одоо төлбөр төлөх болж байгаа. Тэгээд төлбөрийн дараа фитнест явна гэж зүгээр бодсон байгаа. Тэгээ бас их сургуультай орох гэж байгаа. Одоо маргаашнаас эхлээд дүүртгийн хооронд төлбөрөө төлөөд одоо энэ Чонжу гэд амьдарч байгаа Чонжу гэд хот байгаа шүү дээ. Яг Чонжу гэд хотынхоо Чонжуде Хакиу гэд Чонжу университет орж байгаа мастраар яг өөрийнхөө үндсэн мэргэжлэр киноныхаа чиглэлээр одоо ингэж орсон. За тэгээд би бол ирээл сөвөл сургууль сурна би сөвөл явна гэж ингэж боддог зорддог хэлсэн шүү дээ. Тэгээд нөгөө нэг хүсэж гисэн гихчээр ч юм уу эсвэл зүгээр яг боломж болцоонд бүртгүүл байсан. Нэгдүгээр төлбөр нь амар өндөр байсан. 50% хөнгөлөөд ч гэсэн ер нь бол нэг 5 сая вон байгаад тэгээд эслэх хурамч 6 сая вон болоод ер нь бол жоохон тэгээд исэн. Тэгээд сүүлд өөр хямд төлбөртэй сургууль олсон л доо яг чиглэлээрээ. Гэхдээ би тэр сургууль руу бүр ингээд хүсэлтж гаргаагүй. Яагаад гэхээр тэр сургуулиас илүү сайн сургууль манай Чонжуд байгаа болохоор манай Чонжуг чи яг кинон чиглэлээр амар сайн байхгүй юу? Чонжуд акюч. Тэгээд за эндээ орё гэд орохоор болсон. За тэгээд нөгөө зуучлуулж байгаа болохоор
миний өмнөөс ингээл шууд ороод ярьцлагын маань дүнг хараад төлбөрийн маань юг хараад за ингээд төлбөрөл хурч байна хичээлийг чинь сонгоод өгье ингээ ярилцж байгаа хичээл ингээ сонгоно монгоно гэсэн тэр тал дээр бол ямар ч асуудал байхгүй байгаа. Одоо л яг нөгөө хэлний бэлтгэлийн төлбөрөө 9 сард орох болохоор миний хэлний бэлтгэлийн виз маань 6 сар дуусгасан байхгүй. Тэгээ 3 сараар сунгуулад ИБА-гийн визээс 3 сараар сунгуулад бид хоёр яг хэлний бэлтгэлийн төлбөрийг яг өгсөний дараа дахиад одоо миний их сургуулийн төлбөр ороод ирж байгаа байхгүй юу. Тэгээд ер нь бол бид хоёр ажиллаж байгаа. Хичээлдээ хаяа явал хаяа явахгүй тэгээд одоо яг нэг сая вон тутах юм шиг байна. Тэрийг хичээд тэгээд гайгүй таньдаг мэддэг хүн амтнаасаа зээлээд болгох байх. Ер нь бол болчих байх. Миний хамгийн том хүсэл бол би 8 сарын 10 гэхэд Монголд байж маар байгаа байхгүй юу. Тэгээд гоё баймаар байгаа. Би сая нэг та нар мэдгэн мэдээд мэдгүй л ах. Би нөгөө Favey гээд октод байдаг штэ. Тэр дүрхтэй ингээд ер нь бол хамт уран бүтээл дээр ажиллаад тэгээд ер нь их тотно байдаг байхгүй юу? Миний ер нь хичнээн л да. Миний дээд курс л дээ. Миний дээд курс би Бройд махтай хичээ гэж дууддаг байсан. Одоо ч ер нь хичээ гэдэг. Гэхдээ яг би голтоо ороод хаяа том бороо, жижиг бороо, өө бороо, жи бороо мороо гэдэг болохоос шил ер нь бол миний хичнэр. Ихчнэртэйгээ суулзмаар байна. Саяхан томоо ихч маа одоогийн нэг бороо мороо ханаа мэнэ гэж ярьсаар хагаад нөө ихч гэж ярьсан. Юу яа ямар одоо том бороо гэлтэй нэ штэ л гэж ихчнэр том бороо маань бишээ томоо ихч маань бэби таасан. Тэгээд тэр нөө рили оруулаад тэр рилээ оруулаад тэгээд ингээд би бас ингээд баярын ингээд хуваалцмаар санагдсан байхгүй юу. Тэгээд хүүхдийн хүүсийг мэдж байгаа бичлэгийн нөгөө ажилтай байсараад үзэж чадахгүй байж байгаа. Сая үзээ. Тэгээ 8 сард бас ингээд амар чухал юм болох байхгүй юу. Тэгээ бас Монгол явмаар байна. Гэтэ нүуник миний виз бас одоо нөгөө солигдох бас хугацаа байдаг болохоор хугацаанд амжихгүй байж магадгүй гэж бодоод тэгээд бит хоёр бас нүуник миний орох байгаа сургууль руу байраа солиё гэж бодоод одоо манай энэ амьдарч байгаа байр чи амар хямдхан барьцаатай штэ. Тэгээд барьцаа мөнгөө бас цуглуулахаар болоод ИБА маань бас 9 сард нөгөө нэг ажил төлөвлөсөн байгаа болохоор тэрнээс өмнө ингээ бүх юмаа зохицуулах хэрэгтэй байгаа байхгүй юу. Тэгээд ИБА ажилдаа явах тэр нөгөө 9 сард ажиллаас нь өмнө ИБА-гийн хэлний бэлтгэлийн визийг бас 6 сараар сунгуулчмаар байгаад зүгээр ингээд энэ хэдэн сар заяа 2 сар ер нь бол миний ингээд Солонгост ирээд им маш хэцүү яг хувийн зүгтээ заяа өөрийнхөө сэтгэл санааг ойлгохгүй, өөрийнхөө оюун бодлыг ойлгохгүй, өөрийнхөө юу хийх гэж байгааг ойлгохгүй, өөрийнхөө юу хүсэж байгааг ойлгохгүй байсан. Ер нь бол тэгээд эмнэлэгт үзүүлсэн. Тэгээд ер нь бол дунд шатны сэтгэл готролтой гэж гарсан. Та нар одоо юугаа нөх вэ? Сэтгэл готролтой гэж гараад хэсэг би одоо ингээд өөрийгөө олоод одоо би чинь ИБА бит хоёр чи ярилцаад ИБА чи намайг минийэр одоо ингээд эмч Монгол яваад эмч очиж үзүүлээд сэтгэл зүйн зөвлөгөө аваад тэгээд ингээд сэтгэл зүйн эмчилчээд ирэх хэрэгтэй гэдэг дүгнэлтэнд хүртлээ ер нь бол би амар хэцүү болсон байхгүй юу? Сая сүүлийн
өнгөрсөн цаг хугацаанд. Би болохоор ийм амир их мөнгөний проблемтэй ийм байхад тийшээ явж мөнгө өрөх надад ямарч сонирхол байгаагүй, мөнгөч байгаагүй. Тийм болохоор өөртөө гэртээ ингээд өөртөө засах гэж хичээж байгаа. Ер нь бол тэгээд ингээ манай ингээл ойр тойрны хүмүүс ингээд намайг ингээд бүр ийм унтсан байна заяа. Бүр үнэхээр уналтанд орсон ингээд амар инээгээл ингээ явж идэг охин байсан чинь ингээл дугай ингээл хүний ингээл юм ярангу сайн хөө гэж инээчээл өөр юмгүй ингээд ингэсэн байна гэд тэгэж бүр ойр дотныхоо хүмүүс хүртэл тэгж ойрхон анзаарахтахаар болсон. Одоо л ерөнхийдөө маш дээрчж байгаа. Одоо бүх асуудлууд ингээд номондоо ороод байна штэ. Тэг ингээд номондоо орохын сацуу ингээд юу хэмтэй. Номдоо орохын сацуу би бас өөрийгөө сайн эмчилж чадсан гэж бодож байна. Хүмүүст ингээд хэлэнгүүд чи яагаад ингээд сэтгэл готролтой гэж чи ч мөр байнга энийг явж идэг ийм амар ийм хүн бидтэй гэдсэн. Би бас өөрийгөө тэгж бодсон. What би юу? Та нар галзуурсан юм уу? Нинад шинжилгээ чаруу буруу юм биш үү гэд. Тэгээд яг онлайнаар бас өөрийнхөө сэтгэл зүйг ингээд тестлж үзсэн чинь бас гоцтой л гэж гарсан л да. Гэтэ яг уу дээ. Уусаа өртөмтгий байдаг юм элэ ийм амар гэгээлэг ийм хүн чинь. Тэгээд өөртөө бол ингээд цэслээсэн. Тэр нь болохоор нэг ийм 5 юм бол энэ хугацаанд ингээд ийм 5 юм ойлгосон заяа. Нэгдүгээр би чухал гэдгийг амар сайн ойлгосон. Одоо ингээд миний бодол чухал, миний зорилго чухал, миний мөрөөдөл чухал, миний одоо инээмсэглэл чухал, миний нулимс чухал гэдгийг амар сайн ойлгосон заяа. Хоёр дахь юм бол юу ойлгосон гэхээр хүмүүст одоо чамд буцаж ирэхгүй хариуг хүмүүсээс хизээж битгий нэх гэдэг зүйлийг ойлгосон заяа. Өөрөө хүмүүст ингээд туслая гэж тусалчаад тэр хүмүүс заавал чамд баярлах албагүй. Ингээд хүнээс битгий хариу хүлээ гэдгийг ойлгосон. Гуравт өөрийгөө одоо үнгүүтүүлсэн газраас одоо зайлсхийх. Тэ? Одоо ингээд чамайг үнэлдэггүй хүмүүсээс ингээд холдож явах гэдгийг ойлгосон. Одоо ингээд дөрөвт болохоор би санхүүгийн сахилга бат гэдэг юм амар сайн ойлгосон. Сэтгэл зүйд одоо юу санхүүгийн сахилга бат гэж бодож байгаа гэхээр санхүүгийн сахилга бат болон төлөвлөгөө гэдэг зүйлийг амар ойлгосон. Одоо би өмнө нь ингээд хүмүүсийг ингээд тэмдэглэл хөтлөөл одоо тэр нөгөөнийг ийм юу байгаа штэ. Одоо он сарны ухаанлыг календар байгаа штэ. Календар мэлэндэртэй ингээл юм бичээд ахаар би бүр юм мундаг гэж боддог байсан л да. Тэгээ би өөрөө ерөөс тэгж чадахгүй байсан байхгүй юу? Тэгээд би тэгж тийх амар чухал юм байна. Ингээд зайн бичиж тэмдэглэх юм бол дараа нь ингээд надад стресс төвөг удахгүй юм байна. Би одоо хүнд ингээ амлсан амлалтаа биелүүлэх хэрэгтэй байна. Хүнд яг амлсан цагтаа очих хэрэгтэй байна гэдгийг амар сайн ойлгосон. Тэгээд би тэрийг ингээд биелүүлж чадахгүй бол өөрөө сэтгэлээр унаад, өөрөө уурлаад, өөрөө яагаад байгаа байхгүй юу? Нөгөө нэг стресстэй, тэгээд тэрнээсээ депресстэй, тэгээд ер нь бол миний сэтгэл гутрал чинь сэтгэл гутрал, сэтгэл төгсөл гэж хоёр байгаа штэ. Минийх бол ялангуяа сэтгэл төгсөл нь амар давмгай байсан гэж би бол ер нь өөрөө дүгнэж байгаа. Тэрний сацуу тавтан гэх юм бол эрүүл мэнд гэдэг зүйлийг амар сайн одоо ингэж явах хэрэгтэй байна гэдгийг ойлгоод нүдээ сайхан хайрлаж гин, витаминуудаа ууж гин. Миний би ингэж эрүүл байгаа ч гэсэн ямар нэгэн байдлаар жингээ хасах хэрэгтэй юм байна. Одоо хүн бондгор байж болно. Гэхдээ ийм хит бондгор биш, яг ийм байх тийм жиндээ өөрөө очиж ингээд үзээд тэрийг ингээд барьж үзээд би цаашид ямар хоолунд идээд одоо жишээлбэл би чинь пицца нэг амар иддэггүй нэг чикэнд амар дуртай.
ундааг би ингээд хадгалаад байдаг хэрнээ. Нэг амир уудгүй чихэр шоколаданд дуртай ч гэсэн ингээд хэтрүүлэн бол хэрэглэдэггүй бас гисэн бас тархалттай байгаад байгаа хгүй. Тийм болохоор за би энэ хүнснүүдийг идэж болно. Гэхдээ ямар цаг үед ингээд идвэл надад ийм болох юм ингээд ер нь бол тэр зүг рүүгээ ингээд ер нь бол судлаад одоо ингээд турах шийдвэрийг гаргасан. Тэгээд ер нь бол ингээд аимшигтай ч юм уу те ингээд өөрийнхөө хүслээр одоо шууд 83 байж байгаа. За би одоо 45 болно, би 50 болно. Би одоо 33 кг хасна гэж би өөртөө бодох байгаа. Эхлээд би 10 кг хасъя. Тэгээд тэр 10 кг-аа ингээд яг ийм эрүүлэр хасъя. Тэгээд бидээ ямар өөрчлөлт гарч байгааг хараад за одоо нэмээд турах шаардлагатай бол би хэдэн килограмм турах юм гэдгээ бас ингээд харъя гэсэн. Гэхдээ ингээд бондгор хүн байгаа ч гэсэн би энэ нөгөө нэг шинжилгээний хариугаар би бас баг зэрэг цус багталттай гэж гарсан байхгүй. Би бол нь багада маш их цус ихтэй хүүхдээсэн. Тэгсэн чинь ингээд цус багталттай гэж гарсан. Учираас бас ингээд цус төлжүүлэх юм гэл эрүүл юм гэл гизэнд анхаарал. Тэгээд би бол ер нь калорийн ууж байгаа штэ. Тийм болохоор ер нь өвс хумсандаа бол санаа ерсөхгүй байгаа. Арьсандаа бас амар санахгүй байгаа. Хүмүүс минь ярьсахгүй ялаад ингэсэн. Би шөнө унтахгүй болохоор ингээд батгахшаад байгаа хгүй юу. Айн батг гараад тэг хөөгöd байгаа. Би ойлгосон заяа. Би яг шөнө унтахгүй яг ажил ингээд шөнийн ажил хийхээр би амар хөөчдөг. Жишээлбэл би яг одоо аль дээр одоо бүнд ч бүтэн сайн байлаа гэхэд аль дээр ийм 76 мургаар орсон байх хэмжээний зав. Тэгэхэд би ингээл 77 9 77 3 өнөөдөр өглөө 77 7 болсон байхгүй юу. Тэгэхээр за би ингээ унтахгүй байгаад хахаар миний бодисын солилцоо явагдахгүй байгаа юм байна гэж бодсон. Гэхдээ одоо миний хийж байгаа ажил амар амархан ажил учраас би амар хэцүү ажил хийж ингэж өдөржингөө өөрийгөө хамласныхаа оронд эндээ байхыг илүүд үзээд байгаа байхгүй. Гэхдээ ямар боломж гарч ирэхийг хинч мэдгүй. Би бас өөрөө сайн хайх хэрэгтэй. Хитрхийн амархан ажил хизэж надад ийм гоё мөнгө төгрөг өгөхгүй. Одоо амархан ажил надаас ингээд миний нойрогч ямар нэг юм золионд авч гин. За тийм болохоор миний амьдрал ерөнхийдөө ийм байна. Хэд хоног. Дээрэс нь ибад бас амар талархаж байгаа. Одоо ингээд иба байнга ингээд хажууд байгаад тэгээд ингээд намайг ямарч ойлгож өгч байгаа баярлж байгаа. Бас нэг яг нөгөө нэг сэтгэл готрлын бүр ингээд ийм байх үедээ жоохон хэцүү байсан. Яагаад тэгэхээр ингээд иба ингээд надад уулын ч ингээд хандаа яагаад би ингээд ийм байна тийм юм би ингээд ийм болохоор миний сэтгэл нь ингээд унаад байна тийм байна ийм байна хэлсэн чинь иба би уулын чамайг тэгж боддгоо штэ. Би ийм хэмэн дээр одоо жишээлбэл чамайг юусэн ингэж унна гэж бодохгүй байна. Би энэс амар хүнд юм ингээд хэлэхэд чи наадах чи амархаа наадах чи ингээ хийж битгий санаа зов. Энийг ингээ зохицуулч ингээд чи зохицуулчдаг байж яагаад ийм юм дээр ингээд сэтгэл санаагаар унаад те ийм амир доошлоод ингээд нурж унаад байгаа чинь би хэлж чадахгүй байгаа учраас үнэхээр хүн сэтгэл зүйч сэтгэлсэлч гэж хэрэгтэй юм байна гэсэн. Тийм учраас намайг сайн ойлгож өгсөнд нь маш их баяртай. Тэгээд өөртөө ингээд боломжгүй байсан ч гэсэн ингээд за Монгол яваад ингээд дэмжлэгээ аваад одоо ингээд ээж дээр очиод гэрийнхэн дээр очиод ингээд сайхан тайван амгалан байжгаад ингээд ирсэн дээр юм шүү. Тэр хэлсэн үг нь л надад яг юм Монгол явчаад ирсэн юм шиг санагдсан. Ер нь бол гоёсэн. Би ингээд жоохон уйлах гээд байгаа л да. Яа тэгэхээр би ингээд Монголоос ингээд хол байгаад байгаа шүү дээ. Тэгэхээр анхандаа ингээд надад амар зүгээр исэн байхгүй юу. Тэгээд одоо ингээд Монголд ямар байгаа лээ энд ингээд илүү сайхан байна гоё юм гэж бодсон ч гэсэн чухал хүмүүсийнхаа чухал цаг үеэс хоцроод байгаа хгүй би. Энэ бол ингээд гадаадд байдаг хүн болгоны л асуудал ахaltaа ганцхан миний ч биш. Тийм болохоор яг хөө зүгээр байгаа.
Тэгтээ бусад хүмүүс би биш, би бусад хүмүүс биш гэдгийг одоо ингэж ойлгосон. Тэгээд энэ влогороо дамжуулж хэлэхэд би одоо ингэж яг өөрийнхөө сэтгэл зүг мэдээд ингэж явхад би тийм амар юм гэгээлээ гоё юм ярьдаг, тэг хөвгчлөлтэй гэсэн хүн бол биш яагаад байгаа хгүй. Гэтэ ер нь бол ийм гайхалтай чадвар маань ингэ төрцөн хүний хайр татах ч юм уу би өөрийгөө ингэ байгаагаар нь хүлээж авах чадвар маань амар сайн гэдгийг ойлгосон. Ихэнх хүний сэтгэл готролын одоо ингэ хүндрүүлэх шалтгаан ингэ өөрийгөө байгаагаар нь хүлээж авч чадахгүй тий. Өөрийнхөө ингэ байгаад ингэ сэтгэл дундуур байгаад байгаагаас бас үүддэг юм билээ. Гэтэ би бол надад бол би зүгээр л хийдэг. Би хөөхөн ийм хөөхөн минь нус гараад хөвчтөн манай ажлын залуу нөгөө нэг нусаа чирээд ингээд нусмасаа нээгээд бүр ингээд оюутгаар яалтаж сэжгэлцсэн юм шижгэлцсэн чинь нус гараад байгаа хгүй. За тэр яг уу тэгээ би хизээч одоо ингээ өөрийнхөө жинглогоороо дамжуулж хэлэн ч юм уу те олон нийтэд ингээ түгэн гэдгийг ерөөсө бодохгүй байсан би ингээд хүмүүс намайг ингээл ямар амар бүдүүн байсан бэ гэл доромжлохоос амар айдаг байсан. Одоо бол надад тэр хамаагүй. Одоо миний үзэгчид намайг байгаагаар минь хайрладаг. Миний хамт байгаа хүмүүс намайг байгаагаар минь хайрлахад ер нь бол ингээ болоо явчихж байгаамаа. За тэгээд одоо энэ влогоор хуучин цаг үеийн хандаг үдээж явуулаад шин цаг үеийн хандаг ингээд та нартай танилцуулж байна. Сайн байцгаана уу? Намайг Ганбаатарын хандмаа гэдэг. Би одоо 25 настай. Солонгос улсад ирээд жил гарсан болж байна. Найз залуутайгаа хамт амьдардаг ийм хөрх охин байна. Баярлалаа. Цаашдаа миний бичлэгтэй хамт байгаарай гэж та нартай хүсэж байна. Тэгээд би саягаар мэдрэл муутай хүн шиг юм ярьчлаа л та. Тэгтээ яах. Би угаасаа ингэ шинэ хандаа мандаа гэхээр одоо юу гэж танилцуулах вэ гэдэг болсон бичлэгийн өмнө боцсон байхгүй. Тэгсэн чинь угаас танилцуулах одоо энэс өөр юу танилцуулах вэ? За тэгээд дараагийн одоо маргааш нөгөөд би одоо 7 хоногийн турш одоо ажлын 5 өдөр байгаа штэ. Ингээд 5 өдрийн турш дараалж нэг влог хийх гэж байгаа. Тэ надтай хамт байгаарай. Одоо энэ дээр бол надаас ингээд ирж байгаа асуултуудаас нэгэнд нь хариулна. Тэг ингээ явах болно. Баярлаа. Тэгээ бас миний өдрийн влогоор юу үзмээр байгаагаа бас бичээрэй. Тэгээ та нар маань юу ч бодож байгаагаа хэлээрэй. Хамт байгаарай. Хайртай шүү. Баярлалаа.